Буурлын санд өрийн бус байгууллага. Хязгааргүй чин даас манддаг нар. Сэтгэлийн сайхан дэвийг дэн жаргадаг. Түнэр харанхуй гийгүүлдэг сар эвийн галыг бадраан дулаацдаг. Газрын холыг туулдаг гол ус. Үгийн сайхныг сонсон бидэртдэг. Мөнгө цас дөргөл сардаг. Удам сайтыг бахархан толддог. Буурлын сан төрийн бус байгууллага. Шинэ жилийн баяраар оны шилдэгүүдийн тодруулах торгон агшин. Цагаан сар шний 9-ний ерөөлөр гэж буян хураах мөнхийн жандагтан болж жил үрийн шний 9-ний хурлыг даан уншуулах заншил тогтсон. Дашчойлын хэдийн баруун хоймор залрах 80 дохой майдар бомб байрлуулсан. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ыг илбэрэлт ээж охидын өдөр болгож тогтсон. Их хурсын баяр тэргүүний сурагч хүүхдүүдийн тодруулж бэлгэн гардуулна. Оюуны урын санд хөрөнгө оруулалт хийж 10 ном ивент тэтгэж хэвлүүлэн уншигч түвний хүртэл болгосон. Хамрын хід өвгөн суврагад хөрөнгө оруулалт хийсэн. Хажидын чог хурал хурсан. Замын үд бомбын ухтах гарц орж соён буцагсалборт ивент тэтгэж оролцсон. Баярт хайрхны тахилгыг жил бүр хийж нуурын овоо эзэнтэй овоон чихт ах дүү нарын хамт овоог сэргэн зассан. 100 цаст хөзрийг 3 сая төгрөгөөр ивент тэтгэсэн. Урянхай сур харва түүхэн болон хөгжил дэвшилд ман лайлан оролцож итгэл хэлэлцүүлгийг 2 удаа ивент тэтгэлээ. Буурлын сан гэдэг болоод нэг манай тэр өвгөн бурхан болсон хойноо тэрэнд аавдаа зориулж хөвгчүүд бас буюу үлдэх гэж Буурлын сан гэж сан байгуулсан. Тэгээд тэрэн дээрээ улбаад нөгөө аавдаа зориулж суур бассан. Суурганд бол одоо ёстой жинхэнэ бурханы уул байдсан бүх юм нь бүгд байрлалын байна лээ. Тэгээд одоо буян хийх гээд аавынхаа төрсөн нутагт очиж сургын босгоод тэгээд тэрэнд нь бас нэг найр наадам хийгээд олон ах дүүнэрээ баясгаад тэр нутг усныхаа бүх хүмүүст бол тэр сурганы үг бас ач тусыг хэлж өгөө тэр хүмүүс бүгд ойлгоод сайхан тэгээд сургын одоо тэнд шүтээ явж байгаа да бас их шүтлэгтэй шүтэн болцоо явж байгаа. Тэгээд жил зурч нэг дахин тэр овоогийн дахин суургын дахин Монголчуудын малын хөлийн тоос зуд турхан болж байсан түүхэн цаг үе тэмдэглэн тэр жилийнх гэж ярьдаг. 1934 оны нохой жилийн гамшиг зуднаас хойш энэ жилийнх шиг их гарч хөхрөлтэй зуд болж байгаагүй ахан дүүдийн дурсамж болон түүхийн баримтуудад дурддаггүй байна. Булган нутагт 2010 оны өвөл хавар зудын гамшиг болж иргэдийн амьдралд хүн дээр туссан учраас төр засаг байгууллага нутаг нэгтнүүдээс тусламж дэмжлэг хүсч авахд хүргэсэн юм. Ийм үед Улаанбаатар төвтэй Батмөнх захиралтай Буурлын сан төрийн бус байгууллагынхан олон айл өрхөд мөнгө хөрөнгийн бодит тусалцаа үзүүлэхийн зэрэгцээ 3.8 м өндөр бод суврагыг анхудаа зориглон цогцлон бүтээж буян түүсийн түүчээ болсон юм а. Та 2004 онд Буурлын сан байгуулах юм санаачлагаа төрөөд 2005 онд албан ёсоор одоо төрийн бус байгуулах сан болж бүртгүүлээд за түүнээс хойш ингээд 14 жил болж байна. За үүнээс хойш бол за манай аав ах нар за босод одоо манай хамаатан садан маш идэвхтэй Буурлын сангийн үйл ажиллагааг өнөөдрийн түвшинд бол хотгоо нэмрээ оруулсан. За тэгээд энэ бүх хүмүүстэй хамаатан садандаа бас баярлалаа хэлснээр илэрхийлье. За миний хувьд бол бас чадах хэмжээгээр бас Буурлын сангийн үйл ажиллагааг олон нийтэд хүргэхэд за тэгээд өөрөө ямар нэгэн байдлаар үлгэр дуурайлуулах залуучуудаа хамаатнуудаа өөрийнхөө үе тэнгийнхандаа дүүнэртэй үлгэр дуурайлуулах ийм л одоо үүрэг хариуцлагыг хүрч гэж ирлээ. За тэгээд улам цаашдаа бол Буурлын сан маань үйл ажиллагааны өргөжин тэлж ах トゥ хамаатан сад нь одоо
ажиллаж байгаа нэг нь биеиндээ тусалсан, биевийнхээ сазаахтан түшсэн, тулсан, зовлон жаргал тохиолдолд нь хуваалцсан ийм одоо маш өргөн ийм сангийн үйл ажиллагаа болно гэдэгт бол бүрэн итгэлтэй байна. Тэгээ энэ бол нэг талаас харахад зөвхөн ах トゥ нарын хамаатан садны ийм арга хэмжээ юм шиг боловч бүр өргөн агуулгаар аваад үзэх юм бол аливаа төр ус гэдэг бол гэр бүлээс эхэлдэг. Тэгээд энэ бол өрх гэр бат бих байх, ах トゥ хамаатан садын нэвтэй байх гэдэг бол төр улсын өөрийнх нь үндэс юм аа. Тэгээ буурлын сангийнхаа үйл ажиллагаанд амжилт хүсье. Соврог гэдэг нь бурхны бие номлол үйлсийн барилдлага төдийгүй бурхны их инэрлээс төрсэн хувил ган дүр газрын сүлдэ шүтэн хэмээн сүсэгтэн олон монголчууд дээдлэн биширч залбирал хүслээ шингэн босгон бүтээсээр ирсэн. Баянгүлэг аймгийн Болгон сумын нутагт дунд төмөртөд бидний өвөг дээдэс бүүвэн өвөлжөөний ойролцоо соврог усгаж ургийн шестер ном тойрох шийдвэрийг сангийн өдрөд төсөвлийн 2009 оны 8 дугаар сарын 29-ний өдрийн өргөтгсөн хуралдаанаар шийдвэрлэлээ. Улаанбаатар хотоос Баянгүлэг аймгийн Болгон сумын дунд төмөртийн ам хүртэл 1600 км зам тээвэрлэх ажлыг 2010 оны 7 дугаар сарын 2-оос 6-ны хооронд зохион байгууллаа. Энэ ажлыг Буурлын сан төрийн бус байгууллагын хүндэт гишүүн Хорлоо, Минжүр, Магсар нар гэр бүл өр хүүхдүүдийн хамт Хашхуу, Ууганбаяр, Цог Бодрох нарын 30 гаруй хүний бүрэлдэхүүнтэй гүйцэтгэлээ. 2010 оны 7 дугаар сарын 11-нд Сувар гаруй найлахаас л болж Баянгүлэг аймгийн Булган ховд ангийн Булган дууд сумын нийт 500 гаруй хүн ёслолд сүсгэлэн оролцсон юм. Сувар цэнгүүлэх ёслол зориулан бэсрэг наадмыг хурдмаар үндэсний бүхэн барилдаан Урянхай сүрийн харвааны бэсрэг наадам өргөн дэлгэр боллоо. Буурлын сан төрийн бус байгууллага болон Баянгүлэг аймгийн Болгон сумын засаг даргын тамгын газар засаг даргын орлогч Баатар нар хамтран зохион байгуулсан юм. Үр хүүхдүүд миний одоо хадам өвх аав энэ үр хүүхдүүд нь нэгдэж Буурлын сан гэж байгуулад нутаг орондоо буянтай ажил үйлс хийдэг. Энэ одоо төрийн бус байгууллагын энэ хамт олон Булган нутагта анхудаа бод суурга цогцлон бүтээж босгосон юм аа. Энэ суурга цогцлон бүтээж босгосноос хойш бол Булганы ард түмний санаа сэтгэлэн сэргэж байгаль орчин нь бол өвс ногоо сайхан сорго гарч үнэхээр одоо ард түмний аж амьдрал нь богино хугацаанд дээшилж өнөөдөр бол Булганы ард түмний шүтэн болсон энэ газар бол олон түмэн одоо хорон цуглаж тэнд бол наадмаа хийдэг, тэнд бол залбирал сүжиг даатгдаг ийм сайхан одоо эртний өвсөл түүх цогцлон болсон юм билээ. Тэгээд энэ сайхан газар нутагт бол олон сайхан түүхт үйл явдлууд болж байна. Буурлын сангийн хамт олон бол тэрнээс хойш жил болгоно нэг томоохон бүтээн байгуулалтыг хийж нутгийнхаа ард түмэнд хүлээлгэн өгдөгөө. Бадэрт маань Булган нутгийнхаа тухай, Урянхай зүнийхээ тухай бас олон шүлэг зохиож, олон айлгуу сээж ирээрээ.
За одоо ингээд өдрийн хоолой төр завсардаг авна. Босоод хөдөөрөө хинээлгээд гараа угаагаад байр бараа идээд зиндаа тооргороо суугаад өдрийн доогоо Энэ одоо буянтай хоёр буурлыг бодоод тэгээ манай бөхчүүл байх одоо гэрэл ахын одоо том хүү бөхчүүл байх юм буурлын сан гэж байгуулад одоо нутаг орнойхноо хооронд нь уулзуулах, танилцуулах бас бие биенээ дэмжих юм олон ажил хийж байгаад энэ боломжийг ашиглаад талархал илэрхийлье гэж бодож байна. Нөхрийнхээ бүх юмыг дутуурын гүйцээх гэж бүр ястаа чадлаараа зүтгэж явж байгаа. Энэ одоо ах トゥ арал төрөл ямар нэг юм аа бүгдөө хажууд нь илвэж явъя. Бүгдээ бөөгнүүлээ гэж одоо ингэж явж байгаа хөвгт байгаа маа энэ сэтгэл сайтай. Энэ одоо юу гэснээс хойш энэ хатаас нааш энэ хөвгт яваа та. За яах гэж юм хийх гэж юм гэдэг араас мөн дагарлаа дэрлээ. Энэ дэрлээ яада бүх хамгаалсан байгуулагч хоо дунд хамаг юм энэ. Одоо бол нэг аяг цаа, нэг аяг сан. Одоо нэг аяг хоо битгэв. Загаа гэж бодчихно. Үлдсэн танийхаа үлдсэн бүхэн гүйцээх гэж миний хөө ёстой чадлаа ядараа зүтгэж байгаа гэдэгт би одоо хязгаар их баярлж байна мөн бөгөөд за миний урднаас л дан жаргараа хүүхдүүдтэйг Буурлын сангийн хийж байгаа ажлууд дотор аавынхаа одоо ховдын булганаас өөрийнхөө төрсөн нутгийн болгонд нүүж мөнгө хайрхан энэ цас дуулынхаа бараг харагдахгүй ийм сайхан газартай аваа босгож тэрийгэ жил болгон босгосон тэр ахын авааг маань хөөхтүүд жил болгон ирж тахиж байгаа нутгийн одоо ахын дүүсүүд тэрийг нь бас хайрлан хамгаалж сэргээж тэднэрийг бас эзэн болж байдаг юм аа. Энэ овоо тахилгаас гадна тэр дунд төмөртийн ам тэр манай буурлуудын төрж өссөн нутаг амьдарч байсан нутагт дунд төмөртийн амд суурга босгосон. Энэ бас их буянтай үйлс нутаг олондан их үлгэр дуурал болсон. Булгандаа баг анхны суургыг босгосон хүмүүсийн буурлын сангийнхан байдгийм аа. Суурга одоо бас жил болгон нутгийн ард түмэн маань бас тэрийгэ хүндэтгэж тэндээ зул хүжээн өргөж тахиж явдаг. Энэ нутаг олонд маань энэ зах хязгаар газар тэр болгон суурга босгоод байх бас бэрхшээлтэй. Энийг Өдөөсөн бүхнийг бас гүйцээж хөрвүүлж улам дэлгэрүүлж явахын төлөө бөхөгч маань үнэхээр гайхамшигтай үйлийг бүтээж зонголныхоо эвнэгдлийн дэд зонголныхоо хөгжил цэцгэлтийн дэд залуучуудынхаа боловсрол сургалтын дэд их зүйл хийдэг ингээд бөхөгчтэй маань үргэлжийн ад жаргал сайн сайхан бүхнийг урайхаа дэм хүсэн өрөөж алгаадаш нөө гэж. Амбат гэдэг хүүхдүүд миний хүжээрсэн экчийн хүүхд юм аа. Би одоо сайн мэдэхгүй байсан, удаа мэдэж байна. Энийг төрсөн эцэг нь төрүүлсэн эцэг нь бол данзан оногор биднээд оногор гэж юу хоцордог байсан. Оногор данзан гэж хүн байсан юм аа. Экологччин дуучин. Энэ бол одоо миний цустай дөргөөч гэсэн сулбартай төрсэн миний экчийн хүүхд юм байна. Одоо өнөөдөр маш баярлж байна. Энэ бол нэг үедээ алдаж явсан, нэг үедээ онж явсан. Одоо бол жинхэнэ онжоо байна. Энэ хүүхдэн баяр хүргэе. Урдаас нь удаан жаргаараа. Хүүхдэн улам болоораа гэж би хүүхдээ баярлж.
Манай нутагт дунд төмөрт гэж нэг сайхан тийм уулын ам байдгийн. Энэ бол миний өвөөгийн айл баг залуу цагаас нутаглаж ирсэн. Тэгээд бараг бидний хойч үе тэр аяараа нутгалдаг ийм сайхан газар байдаг. Манай энэ нагцын хүүхдүүд буурлын сангийнхан тэр дунд төмөртийн аманд бод сувраг босгосон. Энэ бод сувраг маань одоо нутгийн олны ирээсэн хүслээ шивндэг, залбирдаг, сайн сайхнаа хэлэлцдэг, бүгд одоо сайн сайхны төлөө болсон, хүрдээ эргүүлсэн, оччихсан, нутаг усаа ярьсан, болж байгаа, болохгүй байгаа амьдралаа ярьсан, зөвлөлдсөн ийм нэгэн цэг болсон байна л да. Тэрийгээр бас бид бахархаж байна. Хэдэн хүүхдүүдийн дагуулад ингээд нутагтаа хамгийн одоо буянтай энэ одоо цэвэн цагийн ихэнд одоо юу хэрэгтэй гэвэл одоо хаа сайгүй суург босгодог ажил ингэ ундарч эхэлж байгаамаа. Энийг одоо энэ булган нутагт энэ урангаа төмнийхэн цон олны одоо сайн сайхны төлөө энэ их хүндэтэй буянтай үйлс бүтээсэндээ маш их одоо нутгийн олон ах дүүнэр бид бүгд баяртай байна. Бэргэн маань ингээд үрийн үргэлжид үр хөвгт нь өнөр өтгөн азтай хиймөртэй энэ булган нутгийн өндөр улсын савдаг шивдэг өршөөж аврал ивэлдэн багтааж юу сансан 9 хүсэл нь биелэж явах болтугай гэж би ярэмээр байна. Мөхчлөх манай Пэрэнлахын хүүхдүүд ялгаа багчлах мас санаачлаад буурлын сан гэж байгуулад тэр байгуулсан зорилгыг ч гэсэн өөрөө одоо эрхэм зорилготой энэ буурлын одынхаа буйныг буурлын тухай тэр сайхан өв уламжлалыг тэр сургаалыг хойч үедээ уламжлуулах өртөөлүүлэх гэж их сайхан буянтай үйл хийсэн. Тэр нутаг усандаа ч гэсэн одоо тэгээд ах дүүнэр дундаа ч гэсэн энэ буурлын сангийнхныг анх санаачилж тэгээд тэр ажлыг зохион байгуулж байгаа. Тэгээд энэ одоо ер нь хийж байгаа үйлс бүхэн нь өөрөө их одоо гэгээлэг ариун үйлс учраас ажил төрөлж гисэн бүтэмжтэй явдаг юм. Сангийн буудлын сангийн нөгөө таних тэмдэг гэх юм уу, сүлтэн гэх юм уу, тийм энэ дэр байж байгаа. Энэ сүлтийг тайлбар гол моментод бадарч авалтгаа байж байгаа. Тэгээд энэ дэр нь морины тасны, морины тасны хоёр үлгэр дээр нь хоёр улаан номон тавг байгаа юм шүү. Айна автомобиль гэдэг үстэй байгаад энэ буудлын сангаас зохион байгуулсан нутгаар автомобиль танцын сурганы хэсэг тэгээд тарааж байгаа маа. Бөөлж харийдсан онгийн буул тарих хой талдаа нүдний цэцгийн мэт толин цэнгэр нуур худагт хувилгаад ихэс дээдсийн байрал бол шүтэнтэй газар мөн амьдрал байдлаа дэвшлүүлж явах өгөөж хишг ихтэй төмөрт нэртэй газруудад тус соврог шүтэнийн босгосон бүүвэн Пэрэнлийн үрсад буурлын сангийнхан 7 сарын 12-нд дунд төмөртийн бэлчирт өргөн зугаалах хийж хүнд итгэл үзүүллээ. Соврог шүтэнийг шашин солин үнэт дурсгал өвөр бүртэн авч хайрлан хамгаалан тагиж байхаа илэрхийллээ. Ийхүү буурал түүхтэй булган нутагт сайн үйлсийн сайхан амьдралын эрүүл даатгалын бэлгэдэл болсон түүхэн буян туйлс бүтээгдэж мартагдашгүй сайхан дурсамж түүх болон үлдлээ. Өвөг дээдсээ хүндэтгэн нутгийн зөн олон дон зориулан бүтээв. Санаачлагч буурлын сан төрийн бус байгууллага 2010 оны 7 дугаар сарын 11. Мөнгө цаст мөн хайрхан уулын баруун талд булган их төмөрт дунд төмөртийн 3 голын бэлчирт нэгэн сайхан алган толгой айлхан толгой гэж хэлдэг түүхтэй домгийн нэгэн сайхан уул толгод бий. Тэрэн дээр эрт дээр үеэс лам нар бясалгагч нар 5 цул
эрхтний дүрс хэлбэртэй хад чулууны нөмөр нөөлөгт сууж бясалгал хийх ном судар хаан уншиж айлтгах мөн тэгээд одоо хос залуу улсууд тэр дотор нь зүрх хэлбэртэй бас эрхтний хэлбэртэй чулуу бий гэж байна. Соврог бол бурхны лагшин бий зарилгүй номлын барилдалгаа юм. Соврогонд хамаг бурхад хорон чуулдаг газрын сүлд юм. Соврог нь эрхэс тэнгэрийн эрчим хүчийг их газар татаж арга билгийн барилдгыг зохилдуулах эрдэм мэдлэгтэй. Соврогыг бурхан шүтэн бүхий газар бурхан бод садва хотод хувилгаадын ажис чаналыг оршоох, үр удмыг аривжуулах, өвчин зовлон арилгаж, нассан уртасгах тэргүүтэн зэрэг олон зүйлийн ач тусын тулд босгож, соврог нь бурхан тэм байх газар гэж үздэг. Бүтээсэн соврогыг эргэж мөргөн тахил өргснөөр 3 цагийн хамаг бурхан бод сэтгэлтэн нарын таалуу шүтэнд бодитойгоор шингэн оршиж альва үйлс сэтгэлчлэн бүтэх зам мөр бий боллоо. Аавдаа бол зөрүүлээд одоо 2 тийм том юм нутгуусандаа босгосон хөвгтүүд тэгээ жилийн жил доштойгоо дахин тэгээ цагаан сарын янз бүрийн болсон шиний эсмэсэнд цагаан сарын шиний эсэнд бол нэг хийд ийгээ дааж нэг өдөр энэ хурлын даадаг тийм заншилтай буурлын сан бол тэг жилийнхаа тэр сайхан энерги авдаг, муу сайн юм арилгадаг, сайн юм дууддаг, муу юм зайлуулдаг тийм их сайхан заншилтай юм болсон ажиллаа явуулж байгаа хөвгтүүд байгаа маа миний хөвгтүүд. Битгэс оргоо тарган сайхан аварж байна уу? Ажил үйлсэн Сайхан байна. Тарган сайхан аварж байна. сайхан аварж байна. Энэ Батмүг зэ хорлоо гэж байдаг те. Өгдөөд автар бүгдөө гэр бүлээрээ сайхан оруулдаг. Бүгдөө сүжигтэй юм сайхан гэр бүл юм аа. Батмүгэн хавдаа хүн ч гэсэн одоо Улаанбаатар зам өөдөө нутгалж байгаа юм бизнес үе юм да. Тэгээд ajлуулсан сайн байгаад бид бас баяртай байдаг. Хамтарч ажиллах юм дээр ажилладаг, бидэнд тусалдаг. Хурлам хуруулж, ханд өөрхийн зэрэгцээгээр бас манай ажилд их тусалдаг юм сайн залуу. Тэгээд эх хонд ajлуулсан сайн байхын төлөө бас ахуйчтай бодож залбирч байна. Их ёсны баяр сар шинийн өдрүүд шашин номын өргөө. Дашчойлын хийд сүсэгтэн холны хөл дарагдана. Өдөгөөж ийм л байна. Учир нь шинийн 15-нд багтаж заслан хийлгэж хурал ном даган байсаг гэсэн иргэдийн сүсэг бишрэлийн улмаас болж тэр. Энэ өдрүүдэд үйлчсэн буян номын үр хэдэн 100 дахин үрждэг учраас шинийн 15-нд багтаж засал номоо хийлгэхийг хичээдэг. Бүү империалын үр хүүхдүүдээс түүний үр хүүхдүүд ах トゥ хамаатан садан төрөл төрөстөөс өглөгийн гизэн болон шинийн 9-ний хурал ном хурууллаа. За өнөөдөр энэ шинийн хаврын 4 сарын шинийн 9-ний хурлыг бол манай буурлын сан төрийн бас байгууллага одоо бид бүгдтэй дачаалын хийдэг одоо хуучин гэргал ном нартай нийлж одоо хурал хуруулдаг. За энэ хурал маань сайхан болж байна. Нэлээд олон аливаа нэгэн өгөлгүй эзэн байж хурал ном цаашаа өсөн дэвждэг шашин оршин тогтдог ийм учраас та энэ өдөр манай буурлын сан төрийн бас байгууллагын хурлаа оруулж байна. За буурлын сан төрийн бас байгууллагын дачаалын хурал хуруулсаар өдгөө одоо 25 жилийн үрийг үзэж байна. За ийм одоо хурал номыг жандгал тухайн үед одоо бас энэ хурал номд хэрэгцээтэй үйл ажиллагаа болоход одоо манай буурлын сангаас бол дэмж тусалдаг, хамтран ажилладаг, урагшаа явахад нь тусдын болдог, олон лам нарыг бас сургууль гадагшаа семинарч явахад нь тусдын болдог ийм сайхан одоо сан байгаамаа. За тэгээд энэ төрийн бас байгууллага маань одоо энэ сайхан соврыг бүтээсэн байгаа. Нийтдээ энэ 9 соврыг энд зогслоо бүтээсэн. За түүний нэг нь одоо энэ төрийн одоо буурлын сан төрийн бас байгууллага байгаамаа. За эдгээр одоо бид одоо цаашдаа бас хамтарч одоо нэлээд олон үйл ажиллагаа зохион байгуулна. А тэрний үйл ажиллагааны одоо хамгийн ихнийх нь болохоор одоо энэ бид бүгдийн сайн мэдэх одоо майдруулхан байгаа. 80 дохой майдруулхан. 80 дохой майдруулхантай холбоотой шүншгний үйл ажиллагааг урдаас залах, түүнтэй холбоотой судар номыг авчрах, түүнтэй холбоотой одоо бурхныг одоо нааш нь зөөх, тээвэрлэх энэ ажлыг бол энэ буурлын сан төрийн бас байгууллага зохион байгуулж төмөн улсынхаа тусрын тулд Монгол улсын соёлыг дахин сэргээх үүсэд мөн түнчлэг одоо бурхан шашиг өнөд удаан оршин тогтноход их жинтэй хувь нэмэр оруулсан гэж би боддог юм байгаа юм.
Өнөөдөр бэлэг өрөөл дөрөн өдөр жил үрийн өнөөдөр шарх өгшний өрөө хүүхдүүд буян хишгээ хурайлан шөнийн 9-ний өрөөл хуруулдаг сайхан уламжлалд огцсон. Буман хишгийг хураасан айл гэрийн шүтэн далгын удандан үлзий бүслүрүүхий солонгон хүрээтэй. Аавынх нь эрхий хуруу багтах октор гойд буйны уут маань умбудгийн даллаг буйны уутыг гэрийн эзэн ээж амын ороодог. Эрхий хурууныхаа зай гарган ороодог. Шин сарынхаа өнгийг засч буян хурааж тэгшлэх далгын уутан нар тусан. Нар шиг халуун сэтгэлийг тосон буян хишиг орших болдгоо. Тэг жилийн хатар сайхан энерги авдаг, муу сайн юм арилгадаг, сайн юм дууддаг, муу юм зайлуулдаг, тийм их сайхан заншилтай юм болсон ажиллаа явуулж байгаа хүүхдүүд байгаамаа, миний хүүхдүүд. Тэг хүүхдүүд одоо аав ээж хоёрынхаа төлөө одоо юу л байдیں۔ Зүйл хийх санаатай тэгэл одоо болдог юм бол одоо босоо чигээр нь байлгах юмсан л гэж боддог хүүхдүүд байгаа. Одоо ганцхан Бурхны үгээр тэр одоо цаана бурхан мэднэ. Ирэх цагтаа ирсэн чи явах цагтаа явна тэрнийг одоо миний хүүхдүүд мэдэхгүй. Тэр хугацаанд бол яг сайн сайхан байлгаа гэл бүх сэтгэл санаагаа бүх юугаа бүгд аавь хоёрынхаа төлөө ах дүүнэр бүгдээрээ дотрын ивнээр шиг өстө дуунагтаа докторвол хүчнэгтэй явдаг хэдэн хүүхдүүд байгаа да. Одоо тэгээд одоо бараг өр хүүхэд ачиж 30 нийлсээр яваад одоо бараг 100 өгчөндөө 90 хэд хүчээ явж байна. Одоо сайхан л байна. Эхлээд хоёулаа нэг сторж юм чинь тэгэл одоо нэг 60 жилийн дараа одоо ийм л байдалтай болдог юм байна. Тэгээд өгтөө удамтай айлын удмыг босхийг алхаж орно гэдэгт нь ч бас тийм амаргүй юм шиг байна л дээ. Тэгээд өр хүүхдтэй бол одоо ирээсээ хүн баян тэр юм өр хүүхдтэй бол юмар дутхгүй юм байна. Өстө яажсэн ч л одоо өвчин ч зовсон ч таллалаас өргөд авд юм байна. Эдийг л одоо хинхүнгөр санжил юмар юм байна л дээ. Монголын гэр бүлийг алдаршуулах төвөөс ачлал дээж уран бүр дархан бүрийн хүнд итгэн алдаршуулах хүнд итгэлийн арга хэмжээний үеэр бахархал тэмэгтэйчүүд ээжүүд нэгэнд орчуулж төр улсын гал уламт бадраах эрчүүдийг төрүүлэн гэр бүлийн удмын санд үнэт ховь нэмэр оруулсан буян туйсыг онцгойлон баяр бахархал болгосон юм. Их орон минь энхвэг өглөө бүхэн сүсгэлэн цай сүнийхэн дээжийг өргөдөг элбэрэл дээж инхри ялдан бүсгүйчүүд хуранчууллаа. Монголын эмэгтэйчүүдийн гэр бүлийн байгууллага зохион байгуулж байгаа албан ёсол байгууллага зохион байгуулж байгаа энэ сайн арга хэмжээнд ээжтэйгээ уйлан дархан зэрэг өргөмжлөг авч байгаадаа баяртай байна. Матган хүүхдээ байгаа. Нэг гомын олоосууд мадгатай данхагаа тоглоод надад хүмүүс байж л байна. Жоохон ингэж босоод байна л да оройгоороо. Оройны хэсэг жоохон босоод байна. Харин нөгөө тал ир муруу авчихсан байлээ л дээ. Харин тэр хэсэг авчихсан тийм. Обогоочход өмнө ятмах юм сантаа өнүүд ингэж яхан доошоо авчих. Гээд чдэг байж тийм ээ. Цацдаг байж тийм. Харин тийм. Яах. Энд дээр тавьчихгүй. Сайн байна уу? Хордоогүй юу? Тийм байна. Та сууж хэрэггүй босч ирээ. Эд мадгаалцоо. За ханд сайн сайхныг хүсье. Баярлалаа. Та бүхэнд баярлалаа. Ийм сайхан нэрийг одоо яаж өгч байгаа чи маш их баярлж байна. Миний хөвгөө. За гоё одон хийж өгнө. Явуулж байгаа бүх ажил юм дамжиртай сайн сайхан байх болтугай. За Нандасаас ийм сайхан эндэр шагнал хүртэж байгаад баяртай байна. Олон хүүхдээр үйлсэн. Тэгээд тэрний дундаас том хүүгийнхээ нэртэй хоёулаа дархан мэр болж байгаад маш их баярлж байна. Одоо энэ Монголын ээжүүдэд баяр хүргье. Дархан бэр цол өргөмжлөөр шагнагдах баярт мөчийг хамтдаа өгдөж байгаа. Өр хүүхдүүдийн төлөөл баяр хүргэж ёслолыг уламж өнгөтэй гэрэлтэй болгосон юм.
үндэс дэмод нахяатай, үр тэй хүн жаргалтай гэж ээж минь ярих дуртай, эрүүл бэлгийн үг ийхүү биелээ боллоо. Онцорс одоо оны эхэнд одоо дээд сургууль орсон хүүхдүүд онцорсон хүүхдүүд бүгдийг баярлуулдаг. Манай хүүхдүүд бүгдээрээ нөгөө юугийн цогтойгоо одоо тэр хэд байна, тэд сурсан хэд байна, ийм гавьяа сагналын энэ амжилт гаргасан хүүхэд хэд байна энэ төр гээд тэр бүхнийг тэгээд одоо шагнал болгож буурлынхаа сангаас бүгдээсээ дундаасаа нөгөө хүүхдүүд ингэж баярлуулж яадаг. Тэгээд нэг өдөр цуглуулж нөгөө тохоо цаанд оруулан тусгай бөөгнүүлэн дуу хөгжим болон дуулцхан тэнцээ явуулна. Тэгээ янз юм их л ажил зохиод юм да гэдэг хүүхдүүдэд баярлуулах гэгээд эднүүдийг чинь одоо тэгээ манай хүүхдүүд ч одоо тэдэнд одоо тиймдээ одоо нэг онцорн тийм сурн одоо буурлын сангийн шагналаа аван шүү гэл ингээл чармаалтаж итгэдэг байхгүй юу. Би одоо тийм юм хийчихсэн лавл одоо буурлын сангийн шагналд би орно одоо тийм юу болсон энэ гэл хоорондоо ярилцал чи яасан би яасан гэл жоохон хүүхдүүд хоорондоо яриад за тэдэн сар болж байгаа одоо тэдэнд шагналах болж байгаа одоо цагаасаараа юм явуулах болохоор ингээд цуглан одоо бэлэг авах өвгөө авын бэлэг авах гэж байгаа энэ төр гэл чиг хариуцаая сүдмэтний халаад мөр өөлийн чиг хариуцаая өдгөн дэвж хишгэрээ үлрэх цаг хугацааны түүх болон үлдсэн хуучин оноон цаглашгүй их амжилт үйсээр үдэж он цагийн тоолоор учран зулгаж байгаа шинэ жилийн одоо хиймэр орчлонгийн сайн сайхан бүхнийг бэлэгдэн өгтгаар буурлын сангийн шинэ жилийн баяр дунд төмөртийн буурал түүх олдсны бүүвэн ургийн шаштараас номын хурмаа хийсэн энэ оны онцлог үйл явдал боллоо. Монголчууд бид угийн бичиг зохиох тал дээр дэлхийд алдартай буурлын сангаас шар номны өнгө бурхан шашин хийгээд хүндэтгэлийн өнгө газар тунсан шарангийн цаас болон бусад зүйлийг дээш нь газараас нь авахд буян хураадаг хэмээн бэлгшээж барин тэгсэн байна. Цасан мөсний орноос салбуурал өвгөн морилон ирж хүүхэд багчуудад бэлгэн өгч оны яваргуудаа ажил бүтээлээр шалгарсан тэргүүний хүүхдүүдэн тодруулсан. Буурлын сангийн уламжлан хийж ирсэн олон ажлуудыг талархан хүлээн авч байгаагаан ирсэн зочид Ахмад буурлууд амсайтай байж улам их өрнөн амжилтыг хүслээ. Гэр бүлийн урлагийн мэдээлэлгээ бүжиг наадам баяр хөөр болсон шинэ жилийн баярыг Пэрэнлийн хөвгүүд оргилуун дарсаар мэлааж ирэх жилийн ажил амьдралын амжилт бүтээлийг хүслээ. Миний хүүхдүүд эв наяртай өөр юмшиг сэтгэлээр бие биенээ хайрлаж яваарай. Пэрэнлээ. Хорвоогийн бүх шиг буйныг эдлэн жаргаж явахын эрхэм дээд өрөөлөргүй хорлоо. Одоо цагаан сараар бол манад өр хүүхдүүд одоо гэртээ эндэрж золголт хийн бусд нөгөөдгөө том
Одоо ах дүүнэр энэ төр бол өөр тусгай газар золголтой хийдэг байхгүй юу? Бөөнгөж. Тэгээд ирэх сонирхолтой ирж нэг цагаан сараагийнхаа дуртай хүмүүс нь эндээ ирнэ. Тэндээ нэг цугларсан юундаа хийж юу тоосоо тэндээ хийн. Тэгээд тиймээр л тэр цагаан сарынхаа хүндэтгэл үзүүлж ахан дүү содын ахтан дүүс өөрийн ахан дүү болсон хүмүүс ирээд их ирнэ. Тэгээд нэг 400-500 хот хүн ирнэ. Тэгээд одоо тэр үе чинь бас сайхан байдгийн хөөрхий олон хүн золгож олон хүнийг уншина гэдэг чинь бас их сайхан байдгийг сүйдээ зүгээр тэгээд яхаа ядраад яхаа амарчгаа тэгээд ирээд ягаад гэдэг байсан дээ эсвэл нас яхаа өндрөөсөө нь бол тэр юу бас таадгүй байна лээ хүн сайхан тэгээд золголтол маш өндөр болдог хүн амтны хэрдэг тэгээд манай хөвгтөч их баясдаг манай ээж золгох гэсэн хүмүүсийг хэрнээ одоо тэгээд тэр мөртлөө одоо тэгээд жаахан сүүлцгээд ирсэн асуудыг өөрөө угаалаад байгаа юм чинь за тэр хөвгтүүд ирээгүй л тэр л одоо ирэндээ тэр чи гэр оронд нь хүмүүсийг ирж байгаа бас одоо тэр чин тэгээ эрт гарын өвчиж болохгүй гэдэг одоо би одоо гэртээ тэгэл одоо өөрийнх нь юм хэлэл хөвгтүүдийн нэлгээ суудаг ээж бас тооцоогоо хийгээ сууж байна та одоо таны мэдх ямар хүмүүс ирээгүй байна энэ төргээд наадаг тэгээ цагаан сар бол өндөр настай болсон цагаан сар хийх бол өстой их гоё хамгийн сайхан аз жаргалтай байдаг. Би өвөө эмэг гэхээ том зээ охин нь миний аавыг хасч ав ээжийг маань одоо оюун чимэг гэдэг. Хэдийгээр өвөө аав ээж маань одоо бурхны оронд байгаа ч гэсэн энэ хүмүүсийнхаа тухай дурсан ярихад бол сайхан байна. Аав ээж хоёр маань барилгын мэргэжилтэй аймгийн төвд одоо барилгад ажилладаг хүмүүс байсан. Найз нөхөд хамаатан садан ах дүү нарынхаа дунд одоо нэр хүндтэй тусч хөдөлмөрч тийм хүмүүс байцгаасан. Манайх энд хилжиж хотод хилжиж ирээд өвөө эм хоёр маань гачууртын баг шар хоолоод сайлын хідэн үнэтэй тэнд сууршиж амьдарсан. Бид гурийн баг нас бол өвөө эмээтэй маань одоо салшгүй холбоотой. Бас бид гурыг өдий зэрэгтэй өсгөж хүний дайтай хүн болгож гарыг минь ганцганд одоо хөлийг минь дөрөөнд хүргэж өгсөн ачтаа буянтай одоо буурлууд байгаа юм аа. Би ер нь бол тэгэл эмээгийн охин л доо. Тэгээд миний охиныг бол цэлмүүн гэдэг. Тэгээд цэлмүүнийг төрснөөс хойш эмээ маань надаас илүү одоо цэлмүүнд айгуу тийм аимшигээ хайртай. Ямар сэдэл манай эмээ чи нөгөө таяг тулж явдаг. Таягта ингээл цэлмүүнийг орон дээр суулгах чад ч юм уу ингээд юм төвшөө явж яхад нь ингээд зогссон байхад нь ингээд цэлмүү унах гээл ингээл сонин болонгот манай эмээ нөгөө таягаа мартчихад гүүж очиад одоо цэлмүүнийг тэрч авч явах жишээний намайг өдий зэрэгтэй ажил хөдөлмөр эрхлээд явхад минь одоо бас ихэд тусдим болсон хүмүүс гэвэл одоо аавын оронд аав болсон, ээжийн оронд ээж болсон одоо Батмүнх ах мөнгө цэцгийгч хоёр маань байгаа. Энэ хоёртаа бас их баярлж явдаг шүү. Тэр бүр одоо та хоёртаа баярлалаа гэж одоо энэ үгийг бол бас харамгүй хэлж чаддаггүй. Тэгээд үйлдэлээрээ л үзүүлэхийг бол хичээдэг дээ. 2012 онд миний баг дүү Хүрлбаатарын маань одоо хорин болсон. Тэгээд энэ хорин бол бараг 300-аад хүн цугласан сайхан хорин болсон. Тэгээд энэ хорин дээр гэрээ миний өвөө аав ээж маань байсан бол гэж бодож бас сэтгэл бол амар имтэрчээсэн. Тэгтээ би бас сайхан нахс нартай, сайхан ах дүү нартай уулзраас эднэрийнхаа хүчинд миний дүүгээр нь бас сайхан болсон. Дэлгэн сүүгэндээ жилсэн ахмад насны буян цургай
хажууд минь суугаа инхри хаан би амьдралд багтсан хайрын Найрын хормын энж бэлэгшилтийн ёслогоог хорлоо буурай маань эхлүүлж бэлэгшэл бүхний шингээсэн энх мөнхийн бэлэгдэл цагаан хадаг эдээ цагаа бэлхэм дүүргсэн мөнгөн аяга түүнийг дагалдан 2 сая төгрөгийг дээжлэн барьлаа. Инкрийн эгшин бяцхан хүүгээ дүүгийн өвөрт хийж лавтая хайрлан үлдээгэж явсан тэр мөчөөс өдгөө ах нь аав нь болж цаг мөч үрээд хамт даан байж том хүүдийн голомтоо таслан галын бадрааж байгаа энэхэн чухал мөч юутай сэтгэл зүрхэнд ховроос ховор нандин агшин билээ. Ийхүү баярын нулимс сан барж ядсан нагас нарынхээ хайр хүндлэл аав ээжийнхэн алтан сургаалыг дагаж удам судынхаа нэрийг өндөр дөргиж явахын гүн хүндэтгэл оршон хорим найранд морилон саадсан зочин бүрийн хайрын их хүч бодрол баяр бахатал болсон дамжиггүй. Насаараа мартахгүй хормын өдөө хандлагчийн миний итгэл шингэсэн сүүн Жаран алгасуулан 100 дамнуулан мянганы дагуулан бахархан дуурайх их түүхийг бүтээсэн энэ сайхан найрын эрхэм эзэн Монгол улсын алдарт их дархан бэр буянтай сайхан ижи жамсрангийн хорлоо 1932 онд Баянгүлгийн аймгийн Булган сумын хөх толгой Хаваржингийн ам гэдэг газар төрсөн. Аав жамсрангийн нутаг бол очир байн хайрханаараа овгосон Завхан аймгийн алдар хаан сумын харьяат 1951 онд Перинлетийг эргэлүүлж 12 хүүхэд төрүүлж өсгсөн. 7 хүү төрүүлж дархан бэр болсон үр хүүхдүүд ашизээ 30-д өнөргөл 85 орчимд хүрчээ. Монгол үндэсний түүхэн уламжилт ёс заншлаа дээдлэн үр хүүхдүүд нь хайртай ээжэн цав цагаан эсгий дээгүүр залж эрхэмлэн дээдэлсэн энэхүү гэгэн агшин хурсан олны сэтгэлийг байсгаж ансаг сэтгэл хоёул сул асгарч байлаа. Гүн хүндэтгэлтэй эрхэм зочдон өрн залж азай буурал ээжийнхэн 85 насны хүндэтгэлийн цайлах инхүү өндөр үдэнэж олон хүндэтгэл ажтай буянтай хорлоо ээжийн сүүн цацал хүм бүр дээр хурайлан тогтлоо. Энэ активитийн хүүхдийн уулзуулсан ийм сайхан сэтгэлийг яг ажил зохиосон юм төрөлцөж байгаа активитийн дээрээс ерөнхийдөө та бүхэндээ эрүүл цаашдаа сайн сайхан мэдээ хүсээрээ. Их баярлалаа. Уртмастараа удаан яргаараа. ээжийн 85 насны өнөөдөр хүндэтгэлийн энэ цайлганд бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та нартай баярлалаа гэдгээ би хэлье. Биднийг цуглуулж чадсан, биднийг баярлуулах гэж өнөөдөр эдийн насыг наслуулж биднийг баярлуулж байгаа бидний цуглуулсан ээжтэй баяр хүргэж баярлалаа гэж хэлээд
эзэнтний сайхан алга ташиж энэ ажиллагааг нээе. Үсний найр, насны найранд очисон хэм боловч гандан хийж явж хиймрийн сан тавиулах биш өөрөө өөртөө сайхан эерэг нэрийг цуглуулж хиймрэл ундаа сэргдэг гинэ. Ерөөл бэлэгтэй сайхан хоймор заларсан зочид маань бүгд азтай. Өнөөдөр бэлэгт сайн өдөр 12 сайхан хүүхдийг ухаанаас ухаан таслаж, аминаас амь таслаж дөрүүлсэн сүйтэй бурхан, дуутай бурхан сайхан ижи 80 гарын ачизээ 30-хан ачил буйныг үдсэн өргөн олондон ачил буйнаа хүртээсэн сүү дээжлих насыг насалсан буйндхийн найрыг өргөө хотлороо үүсгэхээр хуран чуулсан юм. Баярлалыг төвчтэй хэлээ. Гойдсон бэлэг тэмдэглэл болсон алтан найртаа сүнэг өстэй гартуулаа. Ууган хүү сэтгэлийн үгэн хэлж отгон охин алд цагаан хадаг ан дэлгэн цагаан сүгэ мэлтэлзүүлэн ижидэн өргөлөө. Дээжлэн амсаад хойморлон суусан хүндтэй зочин буурлуу дүр хүүхэд дахан дус өргөдөн ирсэн бүх зочид алтан аягнаас сүү хүртэн буян хэшиг хураалаа. Монголын эмэгтэйчүүдийн холбооны өдөр тасгавлын 2017 оны 1-р тогтоолоор Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр шагнасныг ерөнхийлөгч Эрдэнэчимгийн мэндийжлэгээтэй уламжлан шагналаа. Ачлал буянтай сүүн далаа ээжин өр хүүхдүүд улс их орондон их хийж бүтээсэн эрдэм мэдлэг боловсрол хүмүүжил өвдөгчийн дээр их орныхон тус ард түмэл халдшгүй дархан байдлын төлөө сонорч их соргог нүд болсон хэл хамгаалах албанд бүх хөвгүүдэн зүтгэж мөрдөс зүүсэн дайчин улс болжээ. Өнөөдөр энийхэн нарийн эзэн төрөг түмэн олон хэл хамгаалах байгууллагт хөдөлмөр бүтээлийн 48 жилийг зориулсныг өргөн хүндэтгэлийн эзэн. Энэ хүүшигтэй гардуулах ажлыг надад Монгол улсын элийн зэргийг хамаалагч даалгаж өгсөн. Ийм учраас сайн энэ онцгийчин тэмдгийг гардуулж болсондоо туйлыг баяртай байна. Онцгийчин тэмдэгтэй хамт өөрийнхөө жижиг зүйлийг бас гардуулъя. Монгол улсын хэл хамгаалах албаны улсын хэл хамгаалалтанд оруулсан ховын бэрийг өндөр үнэлж Монгол улсын онцгийчин тэмдгээр шагналаа. Хэл хамгаалах ерөнхий газрын дарга хэлийн цэргийн хамаалагч Хошууч генерал сэргэлэн уламжлалаа. Монгол улсын төлөө зүтгэе. Энэхэн сайхан замбуу твийн нар элхэн бүхий дэлхий дээгүүр мөхрөлгүй дэлгэрч түгэн мандаж мандсаар байтгал билүүзээ та минүүзээ хэмээн эхэлдэг Монгол ардын тэнгэр их айсан дуу. Монголын агуу их талд наран хөлбөр мандан гарч дээшлэн мандахын гайхамшиг тагшин. Хязгааргүй чин даас манддаг нар сэтгэлийн сайхан дэвийг дэн жаргадаг
Түнэр харанхуй гийгүүлдэг сар эвийн галыг бадрам дулаацдаг. Газрын холыг туулдаг гол ус үгийн сайхныг сонсон бидэртдэг. Мөнх цас дөргөл сардаг удам сайтыг бахархан толддог. Буурлын сан Перенли аавын үр хүүхдүүд жижигхэн ахан дүүсийн хамт нэгэн сайхан учралт уулзалтыг зохион байгуулсан юм. Нутгоос ахан дүүсийнхээ хэрхэн ажиллаж амьдарч байгаа талаар өргөн яриа өрнүүлж хуучны гэрэл зураг хүртэл үзэн сэтгэлээ нээн их л сайхан зүйлүүдийг хуучлан суун. Завхан болон ховдоос ирсэн ахан дүүс тэд хурандаа бүрэн хүүнар байна. Цэрэнхүү охин дүү нь ховдын булгансмаас хүрэлцэн иржээ. Ууган хүү бүх чулуун гэргийн хамт ирсэн зочидтой тамхилна. Сансан сэтгэлийн үзүүрт баярын нулимсан арчин суун их л дотн нөөсөж үнэрлэж элгэмсэн. Том хүү бүх чулуун удмын номны асуудлыг санал болгоно. Номын материал бүрдүүлэхэд хэн байх вэ? Ээжийнхэн талын ах дүүсийн ургийн номтой болгох санал дэмжигдсэн тул материалын бүрдүүлэх тал дээр ажиллая гэлээ. Номыг бүтээх комисс гэж байгуулъя. Зориго завхан талын ах дүүст хандах, ховдын талын ах дүүнээр Батмүг болон бусад эрнэгдгих, ундраа Батмүг инк болд цаашид хариуцаж ажиллах тухай ярьцгаалаа. Ая дууны төрлийг үргэлжлүүлсээр завхан гол болон буянт гол дуу дуулагдлаа. Аав ээжийнхээ 6 дахь хүүн нийт одоо хүүхдүүдийнх нь 7 дахь хүүн болж ингэж төрсөн юм аа. 1967 онд Ховд аймгийн Булган суманд одоо нэг сум дундын нэгдсэн эмнэлгийн төрх төсөгт ээжээсээ 6 хил 300 г жинтэй төрсөн. Тухайн үед миний тэр одоо төрж байх тэр үед 6.3 кг гэдгүүд нэлээд өндөр бараг л хавар дуулдагдаагүй тийм одоо хүнд өндөр зэнтэй хүүхэд төрсөн гэж ярьдаг байсан гэж ээж минь одоо хөвцөлдөг. Тэгэхээр тэр тухай ээж та би араа дугаар яриад нэг чинь тийм одоо ингийн болгосон тэд хийлжинтэй хүүхэд төрсөн байна энэ тэр Монголд бол ерөөсөө нэг удаа 7 хийлтэй хүүхэд нэг удаа төрсөн. Тэгээд тэр болов амжилт олоогүй энэ төргээл тийм юугаар ярьж ирсэн. Тэгээд асуух сонир санагдчихсэн. Тэгээд бас хэцүү байлаа тэр хүн том жинтэй хүүхэд гарах чинь. Хүжүүн дээр нэрээд энэ хүүхэд боогдоод нөгөө ч орлоод их өрөгч нь орлоод хүүхэд аллаа чи. Тэгээд татсан чинь тэгэл энэ байшингийн тааз иргчих шиг болж мэддэг чинь тэгээд татаад авсан шүү дээ зайлж шилэг зэрэнгидний их өрөгчсэн. Көдөө сумын төвд байсан тэгээд бас уулын чадалтайч байж дээ. Одоо ямар хат тэр чинь ямар эрентгийн янз бүрийн тарж байсан биш. Ямар ч байсан нэг л хүн байна. Ямар учиртай хүн байгаад эмчнэр тэгдэг байсан. Харж барих юм байхгүй. Тэгээд лавли ихрийн биш байна. Тийм том жинтэй хөгтөө. Гарсныг одоо тэрнийг тухайн үедээ мэдэх тийм боломж байгаагүй л да. Тэр үед бол бас хамгийн юм жаахан бүдүүлэг бас шинжлэх ухаан сайн хөгжөөгөө ч гэдэм одоо юу гэдэг. Хөгжсөн техник хэрэгсэлд хөгжөөгөө тийм л байдалтай байж байсан. Тэгээд энэ нэг төрүүлсэн юм да. Энд ч одоо тэгээд дээдлээ 2 эгчтэй. 2 эгч нь тэгээд ахгүй 2 хүн төлөөлөл гарсан гэдэг утгаараа бол энийг одоо голчиж иждэг байхгүй юу? Миний хөөч 2 хүн төлөөлөд гараад ирсэн. Тийм 2 хүний хүндийн жингийн аваа төлөөлөө гараад ирсэн юм чинь.
Ямар ч бас энэ хүүгийн хажуудал яванда байндал гэдэг тийм зорилготой юм бодолтой ингээл одоо ингээ бари ирдөхөл явж гэн одоо тэгэл сайхан байж байна. Одоо хэдэн хүүхдүүдээр хүрээлүүлээд хаа явна гэсэн газарт нь яваа суун гэсэн газартаа суугаад одоо надад яах юм алгаш та сайхан байна. Хоёр гуралдаа дэндүү хайртай. Одоо яавчтай хайргүй хүн гэж хаа байх вэ? Гэхдээ л яг өнөөдөр энэ одоо дэлгэцэн дээр энэ зураг авалтан дээр сэтгэлээ нээж одоо хэлэхэд тэнгэрт байгаа аав нь сонсох байх, ээж минь энийг дамжуулаад сонсох байх. Та ярта хайртай шүү гэж би хэлмээр байна. Сони унершингсе Энэ байр болоод авахтаа наав бид хоёртын зөрүүж яах хүүхэд одоо энэ доод авахт байр авч өгсөн. Тэгэл энэ байр аваад бид хоёр орсон. Тэгээд энэ аавч тэндээс явсан. Тэгээд дараа ч одоо би тэр байранда байж л байгаа. Миний галгуулм толол Бачаргал дотхон хүүд байгаа. Тэгээд одоо гал дараа ирэхдээ зэрэг би хүүдээс хэрэггүй минийхөө. Ах чинь тэргээ бэлдсэн орн зэ гэр орн байна. Одоо тэрүнд наав чинь тэндээс ул ээж нь тэндээс нь явъя. Битгий янз бүрийн хэлээрээ минийхөө гисэн чинь заа гэж ойлгоод тэрнээс хойш юм хэлэх болсон. Тэгэл энэ хоёроос би одоо тэгэл салахгүй л одоо энэ хоёртлоод ингээл. Энд энэ хаалгаараа ороод ирэхдээ зэрэг л надад их гой санагдаж заа часта нэг сайхан ирлээ дэ гэртээ ирлээ дэ гэж ингэж бодогддог байхгүй юу. Цаанаас нэг сайхан халуун дулаа энерги орж ирдэг байхгүй юу. Тэгээ тийм маягта алуудаа болтлоо амьдэрч байна да. Тэгээ сайхан амьдэрч байна. Миний энэ Батмагч бас нэг ороо дөрөө гарахтаа солонго 2-3 янзын тийм солонготой ороо дөрөө тийм хөвгт гарсан юм бас бүр нэг өвөрц хөвгт гарсан шүү дээ. Тэгээ ямар чанда манай нэг хадмууд танахаас отох жинстэй хөвгт гарсан гэлээ тэр хөвгт чинь байна уу гэж надаас асууж байсан байхгүй. Тэгээ ямар төвхтэй байлтай тэгээ энэ намайг асруулах юм тавилантай аль ингэж учирсан ирсад байсан байлгүй. Манай аав Батмүг гэдэг. Тэгээ айлын 6 дахь хүү. Тэгээд өдий олон жил 22 жил намайг юугаар дутаагаа өсгсөн. Тэрэнд нь амар баярлдаг. Тэгээ охин нь надад зориулж хийсэн бүх юмныг нь хариуд хичээн. Аавынхаа бахархсан охин болох гэж хичээн. Аавд амар хайртай. Аавынхаа охин болж төрсөндөө амар баярлдаг. Миний хувьд миний аав шиг хүчтэй, чадaltaй, сайн хүн байхгүй. Миний тэгэл сайн явж байгаа манай аав ээж хоёрын л ач гавьяа гэж боддог. Тэгэл энэ бүх юмны ард манай аав байдаг гэж би боддог. Ааваар амар бахархдаг. Манай аав шиг сайн хүн, хүчтэй хүн, мундаг хүн байхгүй. Миний аав надад шилдэг. Мутам хүмэнч ястаа нэг л хэдэн дүүнэрийнхээ төлөө, миний төлөө, ах дүүнэрийнхээ төлөө, өгүүдмийнхээ төлөө ястаа нэг цуцалтгүй буцалтгүй явдаг хүндээ миний хөөч одоо тэгээд юм ямар нэгэн эхлэн гагаа бол аддаг руугаа тийм л янзтай явдаг юм шиг байна. Цаг хугацаа гэж амархан юм аа. 45 жилийн урд энэ вагонд суугаад энэ вокзал дээрээс Алтан Москов зорж байсан. Мөн саяхан мэд санагдвч 45 жил өнгөрсөн байна. Тэгээд ээжигээ бас 47 жилийн урд ээжигээ урж Алтан Москов зөвлөж байсан. Би 65 6 хүрж ээж байна энэ одоо 6 хүрсэн энэ одоо хугацаа амьдралын маш их төвхтэй их баялаг ариун туршлагатай сум жаруун ийм сайхан онжлууд өнгөрсөн байна.
Миний бүх хүүхдүүд бүхээрээ ч сайн л да. Энэ сайн гэх юм байхгүй. Аав ээж их мундаг хоёр хүн байдаг. Хүүхдүүдэд тулгуур төвшигтэй, нэмэр нөлөөтэй, бас их боловсралтай, хүнд их уяа хатан сайхан үг хэлж хүнийг ер нь өөрийн гэхгүйгээр миний охин миний хөө гэж биднийг хүндэлдэг. Тийм учраас би аав ээжээрээ өөрийнхөө гасна аав ээжээртэй адилхан мөнгөний бодож явдаг. За миний хадам аав бол одоо мундаг аав байгаа. Аав маань би одоо Ховд аймаг Булган сумын ах усгийн комбинатад ажиллаж байхад аав маань үдийн цай гэр одоо бүр хаваасан дээр отродоос халуун савн цай хийгээд ажил дээр аваад ирдэг. Тийм мундаг аав байсан. Би тэгээд яасан мундаг аав бэ? Би миний аав гэдэг чи ийм нэмэр нөлөгтэй аав байж тээ гэж бодож ажилласан л да. Тэр хугацаанд аавтайгаа би ойр дотн нэр мөнхийн лавтайгаа ярьж мөнхийн лавтайгаа хамтарч ирнэ. Яах вэ хийх вэ бүх юм л аваас нь асуудаг. Тийм мундаг гоё аавтай хүн байлаа л да. Ээж ч гэсэн бид нарыг миний охин юу хийж байна, миний хүүхдүүд яаж байна, одоо баг цайгаа уусноо, хоол идснөө гэхийн жишээний мөнхийн одоо хүртэл одоо 86 наслаа 87 наслах хүртэл бид нарыг гэрээсээ баг өглөө босоод цайгаа уусноо, хоол идснөө, ажилдаа явж гинөө, гэрээр юу байна, миний охтод юу хийж байна, миний хүүхдүүд юу хийж байна мөнхийн яддаг баг биднээс төрүүлээд ийж манд бид нарыг эндиж босч ирээл асуудаг л да. Тэгээд тийм мундаг хоёр аав ээж хоёртаг нь би ч гэсэн өдөр хүртэл нь одоо ч гэсэн дагаж явсан газарт нь дагаж гэрт нь очиж бас манай дахиад ирнэ. Айгүй хөөрхөж та манай ээж чинь. Хаста мундаг ээж байхгүй. Энэ хаста бараг энэ Монголд одоо ховор ээжнийг миний ээж л да. Тээврийн төвчөөний яг хажууд байдаг байлаа. Тэгээ хөдөө сумуудаас нэг шуудангийн машинууд ирдэг. Тэгэл хөгшин хөвөө хүүхэд ялах нойтонтой одоо хүмүүс манайхаар хүрээд ирдэг. Одоо бодвол тэнд нэг тийм юу зан сайтай айл байдаг л гэж хэлсэн болоод ирдэг байсан байлгүй. Тэгэл гаднаа нэг илүү гэр өрчдөг манайх байшинд байдаг байсан. Гаднаа илүү гэр өрчөөд тэгээ бид хэдийг аваад нөгөө ирсэн зочтой байшиндаа байлгацаа бид хэдийг аваад гадаа илүү гэртэй том гэрэлтэй манай цаад манай зундаа барьж туслан талаарт гардаг. Яавд гом баг бол бацнасан давал аавч орож хүмүүжиж гэр орондоо бол одоо хөөрэ тухайгаар гаргаж ингэж одоо ээжж ус төлөө болно гэр орноос ирлэх хоолундаа зэрэг одоо ажлуудыг хийж хөөр тагэр хийж явдаг байсан. 7 хоног гараа тус гаргадаг. Эренгээ бол одоо зохион байгуулагчаар бол томах одоо талигач их юм энэ төр бол зохион байгуулагч бид хүмүүс хөгжиж өссөн. Яг хүмүүжлэр өнөдөр хүртэл бол бид энэ хүмүүжлэлтэй явж байгаа. Тэгээд тэр би бүх юмаа хийгээл бүгдийн жинтан болгоцоо бид нар цай хоол хийж өгчөөл тэгэл явдаг. Ястаа гайхамшигтай ажилтаа. Хүмүүс одоо ч гэсэн л тийм л дээ ер нь бол тийм. Ер нь нарийн ширээ чимтлэр ажлыг манай гантуур ахал хийж штэ ер нь. Зөөлхөн. Нэг л эцгийн ариун урсгалаас үе залгаж ургасан болохоор нэг л ээжийн алтан хэвлийд өрн дуулж бүрэлдсэн болохоор нэг л гэрийн халуун голомтыг тойрч хөлд орсон болохоор нэг л нэрийг хан хоровоод залж авгалсан болохоор миний ах нарын буян заяа дандаа дэлгэрч ажил үйлсэн өдрийг сайхан дээшээ байх болтугай гэсэн ерөөлийн үг ах нартай зориулж хэлж байна. Та хэддэн үнэхээр хайртай аав ээж минь өгсөн үнэхээр буян заяа. Хур бороод өгчөөс энэ сайхан өдөр ингэж байгаадаа бид нар баяртай байна уу? Би одоо энэ айлд 1982 онд энэ айлын 2 дугаар бэргэн болж орж ирсэн хойш 30 хэдэн жил болж байна. Тэгээд энэ хоёр сайхан ээж аав хадам ээж аав хоёрын буйнаар ингэ сайхан амьдарч ингэс өрнөн амьдралтай энэ өнөр өтгөн болсондоо би баяртай ядгаа. Би тэгээд одоо энэ айлын хоёр хүү
нэг охиныг төрүүлж 3 ач төрүүлсэн хүн байнамаа. Би тэгээ хэлийн зэрэгт насаараа ажиллаж манай нөхөр бит хоёр хэлийн зэрэгт он удаан жил ажиллаж насныхаа тэтгэврт гарцав. За би 7 бурхан шигээ 7 сайхан ахтай хүн. Энэ 7 ах минь 7 бурхан шигээ гэрэлтэж, гийгүүлж тэнгэрт итгэдэж, газарт ивэгдсэн ийм сайхан 7 бурхан минь 7 бурхан хизээч харавдаггүй чиг миний 7 ах дандаа гэрэлтэж, гийгүүлж ингэж байгаасаа угаасаа байх ч болно гэж би бодож санаж явдгаа. Би ах нархаа төлөө байнга залбирч шүтэж энэ хувь заяанда дандаа талархаж биширч шүтэж явдаг юм аа. За хураа. Миний ах нарын буян заяа дандаа дэлгэрч ажил үйлсэн дандаа өөдрөх сайхан дээшээ байх болтугай гэсэн өрөөлийг ах нартаа зориулж хэлмээр байна. Тийм л одоо. Мөнхөний хоёрыг их дагнаа. Тэгээс үлдэндээ гэж энэ хүүхдээ битгээ дагуулаач. Күнтэй зэрэгцээ зөөр хүн дуурайгаа зүгээр шээгээ дэмдрүүгээ шээх гэдэг юм. Хүүхдээ дооглоод энэ хүүхдээ битгээ дагуулгал энэ дэгдэн нөгөө тэгж юм гэдэг. Намайг Батэрдний Дэлгэрмаа гэдэг. Миний аав одоо энэ 2 сахан өвөө эм хоёрын минь 3 дахь хүү, 4 дахь хүүхэд нь олж төрсөн байгаа. Аав минь орон зай гэхдээ одоо зүгээр л ингээ харж байхад бүх ах дүү нар одоо хамаатан садан биш ч байлаа гэсэн ямар ч хүн найз нөхдөж бай. Холын нэг танихгүй ч хүн бай. Бүгдэнд нь бүр өгүүлэгдсэн байж. Одоо манай гэрт нэг хүн хороол гарлаа гэхэд аав минь яриа л уйлдаг ч юм уу. Цагаан сараар одоо бол манад ороод гарч хүн болгоно үлмсээ тусгаал гараа явж байгаа. Хэчнээ 2 жил өнгөрцөн ч гэсэн хүний сэтгэл бүр гүнд нь орсон хүн гэж байдсан байх. Хүн болгоны амнаас тэгж гардаг. Тийм л хүн байсан. Одоо аав нь үлдээсэн юмнууд бас байна. Одоо замун үдэд одоо нэг юу байгаа? Студ байгаа. Өөрөө бас нэг хамтарч ажил. Миний аав чинь бас сайхан дуу зохиодог. Яг өөрийнх нь бүр гаргаад бэлэн болгоцсон 2 дуу байгаа. Аавдаа зориулаад зохиотсон дуу байгаа. Шүлэг байсан тэрийгээ дуу болгоо бүтээсэн. Нуур яваагач энэ сайхан уран бүтээл төрсний дараа. Онсон газар та хөрвөө жаруустаг. Айхавин аваа зэхон үрин аваа. Батэрднийх маань одоо энэ 2008 онд би одоо энэ ижидээ нэг дуу хийх гэсэн юм аа гэд. Ээжтэй гэсэн юм шүлэг авчирч гисэн надаа. Тэгээд энэ шүлгийг бас ингээд танилцахад бас гоё үгнүүдтэй. Ер нь аялгын бараг шүлгийг уншиж яхад л орж исэн. Одоо надад ганц л дуу бүтээх дутуу байна гэж ярьдаг байсан. Тэр нь одоо одоо миний ээждэлтэй их нэртэй л хандаал зориулаад нэг дуу бүтээчүүл гэжсэн. Одоо аавда нэг өртөө байгаа. Хинч одоо зодуулах юм чи манай бацралч өөрөө л хийн л дээ. Түүнээс учир зүггүй барьж аваад ирсэн хинч тэгж яагаад тахт яг нэг бол барилга гэл нөгөө зүггүй байсан болохоор л ямар санд нөгөө гам болдгийг усан туслаа гэж байгаа зодуулж яхад. Тэгээ Батбаг Бачралыг би их заддаг байсан. Энээрээс надаас амар айдаг байсан. Би сургуулийнхаа сургалтын зөвлөлийн дарга байлаа. Тэгсэн нэг өдөр сургалтын зөвлөлийнхөө өрөөнд сууж исэн чинь сургалтын зөвлөлийн жижигэр гэж гардаг. Кичээлээс сонсорсон сахилгуудсан хүүхдүүд авчир тэмдэглэдэг.
Тэгсэн хаалгаагоос чинь нэг жижигхэн бор юмыг манай сургалтын зөвлөлийн хоёр жижигэр одоо тэр чинь ангийн дараа нар гэсэн үг ш зайлал. Нэг нөхрийг чирээд нөгөөх нь цаашаа зүтгээд байх юм. Энээс та сахилахгүй нөхөр нэгийг авчирлаа. Ёстой хүчрэгдэг амт юм байна гэл зүтгээд ингээ харсан чинь наашаа оруул натхаа гэсэн чинь ингээ харсан чинь манай баажгар хоёр байлаа 3 дугаараа гэдээс. Тэгс чинь гоё чинь наашаа тавьчих гэж чинь наашаа хүрдэр чи гэсэн чинь хүрээд ирлээ. Тэгэнгүүтээ нөө чинь сургалтын зөвлөлийн дарга гэж надаас айгаагүй. Нэ чинь ахаасаа ах гэдгээс айгаад би чинь 50 гэж ихтэй. Батбүхийг чих зодно, Бачаглыг чих зоддог. Одоо хоёр дүүгээс одоо энэ юу яага ямар юм бэ? Боломж ашиглаа хүрдэр ирүүлэх боломж олдсон дэр гэдэгтэй адилхан ярилцлага гэж байгаа. Хоёр дүүгээс уучлдаггүйя. Цастал тань сүрлэг ууланда цацлан өргөж үрсэн батгасан цайлган сэтгэл миний ээжи. Одоо өнөөдрийн шинийн өсний жил бүрийн одоо бид нар уламжлал болгож одоо шинийн өсний хурал дааж хоруулдаг. Одоо 10 гаруй жил болчлоо. Тэгээд өнөөдөр шинийн өсний өдөр. Тэгээ бид хэд ингээд хуралдаа явах гээд бас одоо бурхан тахилдаа. За тэгээд одоо тэнд байгаа лам хуургуудаа хүндэтгэл үзүүлж одоо өнөөдөр тэгээд ах トゥ нарынхаа эрүүл мэнд, ажил үйлс, зам мөр тэгээд бүх л одоо амьдралынх нь одоо утгацрыг нэг зүгт одоо хандуулж бурхан багштай даатгаж бид бас тэр өдөр сэтгэлээ сайхан ариусгаж их гоё болдог юм өдөр байгаамаа. Тэгээ бурханы хишиг авсах хүртдэг өдрөө. Төмөн зүйлийн шуудын хэлийг мэддэгсэн бол ижигийн дагуулаад гандан хийдээр явнаа л гэж чулганахсан. Төрлөг дууны аялгуунд төр зурхан саатаад түнэр харанхуй гэрэлтүүлсэн ижихэн дэргэд нялхарч байгаагаа хэлгсэн. Бурханы хишиг хүртэж хурал номоон даган баясаад энх мөнхийн цаста цагаан харихандан цуурайхан илгээгсэн. Буурлын сангийн үйлс өхнэн дэлгэрүүлээд дайн дэлхийд өвөгдийнхэн алдар нэрийг тунхагласан. Хүүхдүүд минь бүгдээрээ мандал өргүүлээд их сайхан байлаа. Ясны хурал гэдэг чинь бол одоо ёстой биднүүдийн аль жаргал авчирж өгдөг сайхан хурал байгаа байхгүй юу? Бурхан гэдэг өргөөнд одоо бүгдээрээ өр хүүхдүүдтэйгээ ингээд хамтаа энд нь багтаад байж байгаад хязгааргүй их баяртай байна. Ави минь халамжид хэнэж минь та алаг үрсдэн бурхан шүдэ та ави минь халамжид хэнэж минь та алаг үрсдэн бурхан шүдэ та цайлган сэтгэл миний ээжи хүүгээ харуулан хүлээж суугаалаа. Буурлын сан төрийн бус байгууллага. Хязгааргүй чин даас манддаг нар. Сэтгэлийн сайхан дэвийг дэн жаргадаг. Түнэр харанхуй гийгүүлдэг сар эвийн галыг бадрам дулаацдаг. Газрын холыг туулдаг гол ус. Үгийн сайхныг сонсон бидэртдэг. Мөнх цас дөргөл сардаг. Удам сайтыг бахархан толддог. Буурлын сан төрийн бус байгууллага. Шинэ жилийн баяраар оны шилдэгүүдийн тодруулах торгон агшин. Цагаан сар шөнийн 9-ний ерөөлөр гэж буян хураах мөнхийн жандагтан болж
жил үрийн шинийн эсний хурлыг даан уншуулах заншил тогтсон. Дашчайлын хэдийн баруун хоймор залрах 80 дохой майдар бомб байрлуулсан. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ыг илбэрэлт ээж охидын өдөр болгож тогтсон. Их хурсын баяр тэргүүний сурагч хүүхдүүдийн тодорхойлж бэлгэн гардуулна. Оюуны урын санд хөрөнгө оруулалт хийж 10 гаруй ном ивент тэтгэж хэвлүүлэн уншигч түвний хүртэл болгосон. Хамрын хід өвгөн суврагад хөрөнгө оруулалт хийсэн. Хажидын чог хурал хурсан. Замын үд бомбын угтах гарц орж соён буцагсалборт ивент тэтгэж оролцсон. Баярт хайрхны тахилгыг жил бүр хийж нуурын овоо эзэнтэй овоон чихт ах дүү нарын хамт овоог сэргэн зассан. 100 цаст хөзрийг 3 сая төгрөгөөр ивент тэтгэсэн. Урянхай сур харва түүхэн болон хөгжил дэвшилд ман лайлан оролцож итгэл хэл зүйлгийг 2 удаа ивент тэтгэлээ. 2018 онд 7 шинэ хүн мэнжсэн. Ингээд 88 улаа болсон мөнх сэсэг дэлгэрмаа, ням цоцрол, байгалмаа, эн хундрал, анар, ариун эрдэн нарт дахин баяр хүргэлээ. Буурлын сангийн 2017-18 оны үйл ажиллагааны бахархалт үйл явдал ол дамжилтанд дүгнэж буй нээл. Үрэ таньшгүй, өнөрөө үрээгээ таньшгүй баян болоораа гэж яриа да миний хүүхэд. Бахархал дээжүүдэд өгөх цэцэг шилдэг төрийн албаны нэр хүндтэй босго өндөр ажил албан томилогдсон болон шилдэг сурагчтай танилцуулж байгаа нь үр хүүхдүүд ачаа зээнээр баяр хөөртэй байна. Буянтай сайхан ижи их амжилт гаргаарай. Урт насалж удаан жаргаарай баярлаа гэд ерөөлийн хундар ижийн ажилд нь амжилт амьдралд нь сайн сайхан бүхнийг өрөөж эрүүлийн хөвж урт наслаж удаан жаргаж үргэлж ийм сайхан амжилт бүтээлтэй улам болж ингэж үржиж сайхан амьдрах болтугай гэж ерөөлөө. Ижийн сүм ерөөл улам болоорой. Энэ нутагт ирээд өнцөнд 21 жил болсон байна. 1997 онд Батмунхтай хамт ирсэн. Тэрнээс хойш 21 жил болжээ. Өнөөдөр 2018 он. Эрэхтэй энэ одоо яг миний төрсэн нутаг шиг болцсон, ялгааг болцсон ийм сайхан нутаг байдгийг. Энэ нутгийн ард түмний энэ одоо борхон тал баяр сайрхны ивэлд багтсан одоо 21 жил байлаа. Энд бол миний амьдралд их өөрчлөлт гарсан. Хэдэн хүүхдээ хүн болгосон, сургууль гадаад дотоод сургууль төгссөн, ажил амьдралтай болгосон. Ийм сайхан нутаг юм аа. Энэ соён маань одоогоос ч 7-8 жилийн урд үйлдвэрийн танхимын замун өдөр салбарын дарга насаа тэгээ засагтаргийн тамгын газрын санаачилгаар энэ соён бийг анх босгохоор ингэ санаачилсан. Тэгээд энд бол одоо хандив өргий гэж ах дүү нартайгаа буурлын сангийнхантайгаа энэ давуу дүүнэртэйгээ тэгээд дээрээс хадам дүүнэр одоо энд бие бас одоо жишээлбэл Бадрах цагаан цоож их мэтлэнгээр манай авга нар дүүнэр энэ санаачлалыг дэмжиж энэ одоо буянтай үйл ажиллагаанд хэдүүлээ хөөнөөрөө оролцуулъя гэж энд одоо хандив өргөж 2 сая төгрөгийн хандив өргөж одоо ингээд сэтгэлээ шингээсэн ийм сувраг байдаг юм аа. Ийм сайхан нутаг байдаг. Энд бол одоо замуу уудын малчд энийг тойроод одоо нутгалдаг. Жилдээ өвөлдөө бол их өнтөө гардаг. Ийм сайхан нутаг өгөөж харсан ийм сайхан нутаг байдаг. Энд би анх Батмунхтай хоёулаа ирсэн. Тэрний дараагаар одоо баг бүх дүүнэрээ бүгдийг энд авчирсан. Тэгээд ач зээнэр бэн авчирсан. Одоо тэд нар үргэлжлүүлэн ажиллаж амьдарч байна. Сайн сайхан амьдарч байна. Тэгээд миний тэр анхлан ирсэн цагаас хойш миний дуудсан болон миний тэр одоо гаргасан замаар жимээр
жимээр энэ нутагт ирээд амьдарч байгаа миний хамаатан сатангууд олон бий. Одоо 10 гаруй айл энд байгаа. 10 гаруй айл. Тэд нар бүгдээрээ сайхан амьдарч байгаа. Энэ нутгийн хишиг үеийг сайхан бүрдэж байгаа. Ийм сайхан одоо нутагт бид амьдарч байна. Дарнгой аймгийн нутагт 21 жил ажиллаж амьдарсных буурлын сангаас бол болж л өгвөл одоо бүтээн байгуулалтанд оролцъё гэж ингэж бодож байсан юм. Бодож ирсэн юм одоо төвхтэй энэ нутаг болсон зай амьдарч сайн сайхныг хүртэж идэв дэний болсон. Энийг энэ бүтээн байгуулалтын нэг бол одоо миний хоонд байгаа энэ өвгөн суурга гэдэг ийм бүтээн байгуулалт юм аа. Энийг бол 2010 онд одоо буурлын сангаас 2 сая төгрөг гэж одоо өчөөхөн жолтгоо тусал хандив нэмэр оруулсан ийм газар байдаг. Урeenхай түмний ном тамгыг хөрс дэлхийн зоон дээр мод тарьж амин судал болголоо. Зуныхын сарын шинийн нэгний бэлэг сайн өдөр тохиож алихан толгой 3 голын бэлчээр дун төмөртийн гол их төмөрийн гол булган гол гэж 3 голын бэлчээрт альч тал руугаа гарын алган дээр байгаа мэт дунд төмөртөд орших бод сувргийг нар зүв тойрволон буянтай сайхан гэж хорлоогийн нэрмчид номон төгөлд мөнхийн их байгалийн газрын тос химээгдэн ургах шин ойн төгөлд бургас шар хайс чацарган хайлаас зэрэг 4 төрлийн 300 орчим модыг тарьж эхлүүллээ. Ус агаар нар гурвын шүтэлцээг удаж усчуулах арга ухаанаа нэгэнтээ шийджээ. Мөн алихан толгой ба энергитэй хатан хөндийд орших 5 цулын чулууны домог үчээс хосын учрал бясалгалын суудал буйг бичсэн байна. Номон төглийн ус чуултыг дунд төмөртийн голоос 400 орчим метр шланкаар усны нөөцийн санд ухрамтлуулах мөн бороо хургийн үед булган голоос 69 машинаар ус зөөх чиргүүл хүртэл нэмж их ажиллаан гүйцэтгэнэ. Төглийн орхуудын хаалга зүүн тэтгэсэгт Урeenхай түмний номон тамга үүсгэн байршуулан хөрс далтан дэлхийн шорон дээр ном хэлбэртэй төгөл он цагийн түүхийн худалснаа тодор үлдэх. Санаачлагч буурлын сан төрийн бус байгууллагын гүйцэтгсэн нутгийн ах дүүнар сэтгэлийн болон мөнгөн хандив өргөсөн ах дүүстэй далайх тусдын болсон та бүхний минь юу сансан 9 өсөө сэтгэлчлэн бүтхийн үлжитэй ерөөл талбай сайн үйлс дэлгэрэх болтугай. Булган голын өмнө тал зүтгүү уулын хан хормойд хойлог дүндэр хайрханан толдон хужир дуулан нөмөрлөн дээд тэнгэрт тэтгэгдэж газарт гал тань тэнгэрт нар тань мөнхлөх шар хөгшний алтан шарил оршоосон шүтэн газар буянтай буурлынхны үр хүүхэд ажизээ наран буян хишиг ирээдүй хойчон даатган та нарынхан үргэлжил хэмээн тунхаглах энэхүү дурсамж бичээс хол хоёрын хэний ч зүрх сэтгэл тодор үлдэх нь данжиггүй. Их орныхон 408 захист газар гол уул ус нуруудыг гатлан хүрэх ерөөлийн цоцол сүүний дээжэр мэлах энэ хүүхэнд төглийн хоймор баян үлгийн булгандан зорин очихтон шүтэн мөргөж алг хавсран намжлах газар буйсаа. Олцны бүүвэ 1884-аас 1967 он бүтэмж нороо 1899-аас 1973 он тэнгэрт нар тайн газарт гал тайн мөнхлөв мани бадми хом хэмээн хүндэтгэн тэмдэглэв.
аавынхаа түүжсэн аавын овоо тоглож наадаж өссөн булган гол сөнхөл нуурандаа сүслэн залбирдаг бүрэн хайрхан ууландаа ариун жагрын урам бож соврагандаа хүнд итгэл имэн үү алтан дэлхий төмөн олон дон талархая. Олон хүүхэд төрүүлж өссөн хүмүүжүүлэх нэрийг хүнд хөдөлмөрийг даван туулж өдий хүртэл хэдэн хүүхэд ажил зээ 30 нартаа өмг төшиг болон буйнаан хайрлаж яваа аавын минь хайр халамжаар өчүүхэн дутааж яваагүй хосгүй сайхан ижитэй хүн бид. Үр хүүхдүүдээ баг болчир үеэсэл том ахасаа суу том ах чинь мэднэ. Миний хүүхдүүд чадах юм чинь гин. Ах захтай үүрэг хариуцлагатай болон хүмүүжүүлж исэн аав ээж хоёрын минь сурган хүмүүжүүлэх агуу ухаан байжээ. Аав минь олон хүүхдийг өсгөн хүмүүжүүлэхдээ дардан шулуун замыг туулаагүй байж таараа. Харин нэг ч удаа бухимдаж харааж зүхэж байсан удаагүй. Нэг л хэлэх дуртай тэр үг нь болондоо болно болоод ирсэн юм гэх. Хоёр болгоны хооронд холбосон мөнх цаст мөн хайрхан уулынхан мөнгөн зулайг хаанаас ч илхэн толдсон амин судал нуурын овондон хүртэл хүм бат шившилгэн шингээж үр хүүхдүүдийн өвлүүлэн шүтэх бодит шүтэнтэй болгосон аавын минь алсын хараа юм. Сэтгэлийн нандин бүхти миний хүүхдүүд эвтэй найртай өөр юмсэг сэтгэлээр бие биенээ хайрлаж яваарай гэж загсан сургаал өгсийг сүслэн биширч амьдралдаа хэрэгжүүлж явна үрсэн. Тэгэхээр бүх ахын дэвсэн бүх хүнийсэн бүх зүйлэн бүр зүйлэн бүх чөлөө садангуудаа бүх хүнтэй эвтэй нэгтэй найртай 90 өрнчлийн Монгол гэсэн бодлоор хандаж яваасаа гэж тавхнаа хэлсэн шиг яранаар анаа өгдөг. Өнөөдөр цэргийн Монгол цэргийн баярын өдөр бид тэмдэглэхээр ирлээ. Ээжтэйгээ тэмдэглэхээр ирлээ. Ээж та энэ баярыг заавалчгүй тэмдэглэх ёстой. Энэ баярыг та баярлах ёстой. Яагаад гэвэл та эх орондоо 7 сайхан цэрэг үлдэж өгсөн. Харамхын дунд айдас дөртөн цоччих би үрмэн гэж харахалзан тулай болгон үдшээр домнох ээжийнхэн хайрын гэгээн наран дор нялхааран өтөрсөн хүүгэн нялх үрмэн гэж өгөөрдөх ижийн хайр дундрахгүй. оноос аав ээж хоёрынхаа сурсан сургаалыг тэдний одоо хэлж ирсэн загсан үгсийг өөрсдийнхээ дүрстэй баримтжуулж хэлсэн дээр авч үлдэх юмсан энэ одоо мөрөөдөл 30 жилийн урдаас эхэлсэн байдаг. Энийг үргэлжлүүлж одоо хийхэд бол Батмунх нэлээд тусалсан. Анхаарал тавьсан. За бид сайн хүний одоо үр удам сайн сайхан амьдрч ирсэн. Цаашдаа бидний сайн сайхан амьдрах эхлэлийг тавьсан. Ийм мундаг буянтай буурлуудын үргэлжил болсон бид сайн сайхан ажиллаж амьдрах ёстой гэж ингэж бодож байна. Тэдний минь хэлсэн ярьсан загсан үг байдаг. Эвтэй найртай өөрийнхөө сэтгэлээр бие биенээ хайрлаж яваарай гэж загсан байдаг. Энийг бодож явах ёстой. Ээж минь сагалахар мод гэж өөрийгөө хэлсэн байдаг. Тэр модтой өртөө жимстэй ийм модгоос хосуулсан байдаг. Цаашдаа энэ модаараа энэ хэлсэн үгээрээ дамжуулаад биднийг улам их одоо өсөж, улам үржиж, улам өнгөтэй одоо жимстэй ийм сайхан одоо амьдралтай явахыг хүсэж өрөөсөн юм байдаг юм аа.
Мөнх цас мөнх харихны ганцэгт орой буурал түүхийн нэгэн хуудаснаа дунд төмөрд хэмээн бичигдэж бодис сурга зүрх нийт толтноо. Мөнх хөх тэнгэртэй багандсан сүрлэг богд очир ваан шүтэнтэй охин одмич дэс үүлэн дунд зулаатай төрөлх нутаг бодлын үзүүрт шүншгийн их нэгүүлэн шингэсэн хоёр булганыхан ариун мөртэй аавын овондон сүслэн залбиран мөнхийн сэтгэлд эцэг өвгдийн ариун голомт батран ашид бачжуулан амин хайртай аав ижиген мянгантай санан хайрын эвгээлд сүнхэл нуурын гэрэгт баг насны шугам төрсгүй үеэм бодож чамжаагүй байхад өмнөөс зөөлөн цэлэлзэн холын хүнд хадасхад ихтэй зам харгүй өөрийн хүүгэн ивэлэн өвдөг шалблахгүй айдуу болж намсан борхон сайртай хөлиймэн долоох булган голын усан шимээр тэтгэж хацар нүүрэнд намирын долгоотон хүний гараар бус бурхадын утраар ургуулсан саглагар томоо мод мөчөр салаагаан өргөн тэнгэрүүд үгэнд багтахгүй ирхмээс ирхэм сүүн ижигэрэн дутхад үлэмжийн баян дэлхий юутай хоосон сэтгэлд нар зөөргсөн цэцхэн ирэх улам бүр олон болоход үр өндөс хязгааргүй харинд дэлбэлэн ижийн бодолд сэтгэлийн цангасан анир бүлээн шиврэнд айдуухан болж элгэмсүү ахан дүүсэн өөрийн ирэхгүй санагалцнаа. Буурлын сан төрийн бүс байгууллагын захиалгаар бүтээлээ. 2019 он